Та бүхэнд баярлалаа. Сэтгүүлч Нарантсаг үзэгч та бүхэнд мэдээлэл өгөх гэж байна. Тэр боловсрол соёлын шинжилгээний яамнаас хэрэгжүүлж байгаа Зүүн Монгол хөгжтгсөн хөтөлбөрийн хүрээнд за сургуулиудаас та шилдэг төслүүдийг шалгаруулсан байгаа. Тэр шилдэг төслийг чухам авсан сургуулиуд ямар төсөл бичсэн бол тэдэнд одоо юу хэрэгтэй байгаа бол шалгарсан сургуулиуд цаашдаа ямар ажлыг хийхээр төлөвлөж байгаа тухай нараа одоо үзэгчтэй мэдээлэх болно нараа. За өнөөдөр шинэ нэрийн сургууль болоод за Баянзүрх төргийн 87-р сургууль гэсэн хоёр сургууль дээр очиод яг төслийнхөө хүрээнд ямар төслийг бичсэн. За энэ төслийн хүрээнд ямар одоо үр дүнгууд бий болсон бэ гэдгийг би сурвалж алсан. За эхний сургууль бол шинэ нэрийн гэдэг юм сургууль байгаа. Энэ сургууль боловсрол соёлын шинжилгээний яамны харьяа. За улсын сургууль. За тэгээд энэ сургууль бол төслийнхөө хүрээнд робот боловсролын хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байгаа юм билээ. Өөрөглөх юм бол энэ роботыг одоо ухсрах, цохон бүтээх, програмчлах, өрсөлдөх гэх мэтлэнгийн ийм одоо үйлчлүүдийг шатаараалan хийж хэрэгжүүлж байгаа юм билээ. Хэрвээ та одоо төрснөөр харж байгаа бол хүүхдүүд чөлөө цагаараа ингээд дугуйландаа хамрагдаад одоо өөрөө ингээд робото цохон бүтээгээд өөрөө дизайн нь гаргаад тэгээ өөрөө ингээд загварчлаад ямар байж болох уу гэдгийг загварчлан програмчлан гэх мэтлэнгээр хүүхдүүдийн дур сонирхол за тэр авиас дээр нь үнслээ тулгуурлаад ийм хөтөлбөрийг ингээд хийж хэрэгжүүлж байгаа. Хамгийн гол зорилго нь юу юм бэ гэвэл Монгол улсын ирээдүйн бүтээх салбарын одоо эцсийг бид нэр төрүүлэхэд бэлтгэж байгаамаа гэдэг юм зүйлийг хэлж байгаа. Яг нь робот гэхэлэр манай улсаас арай нэг хоол юм шиг сонсогддог боловч яг олон улсын ингээд хэмжээнд харахаар маш их хөгжиж байгаа ийм одоо салбар учраас ирээдүйд одоо Монгол улсыг хөгжүүлэх одоо хамгийн гол хүмүүсийн инженерүүд байх юма гэдэг ийм санаагаар энэ төслийг одоо бичиж хэрэгжүүлсэн. За 30,000 долларынхаа доллараа бас шагналаа бас хүлээж авсан. Тэгээд хүүхдүүдтэй бас энэ робот хийдэг ийм лего тоглоомнуудыг бас авч өгсөн билээ. Роботын одоо дэлхийд дахинд харж байгаа хамгийн түгээмэл хэлбэр бол ийм лего тоглоом юм билээ. Тэгээд хүүхдүүд ингээд тоглоод байгаа юм шиг боловч энүүгээр ингээд хичээлээ одоо сурч авч байгаа. За багш нарын ч гэсэн хэлж илээ. Энд дээр одоо математикийн хичээл, физикийн хичээл гэдэг юм уу. За тэгээд дээрэс нь гадаад хэл, англи хэлний хичээл ч гэсэн давхар ингээд явагддгаа гэдэг юм зүйлийг хэлсэн. Шинэ нэрийн сургуулийнхны хувьд бол багаараа олон улсын янз бүрийн тэмцээнд оролцож ирсэн юм билээ. Хоёр чуудаа бас цом одоо хүртэж ирсэн ийм мундаг авиаслах хүүхдүүд. А энэ хүүхдүүд өөрөө дур сонирхолтой үндэслээд одоо ингээд инженер болно гэдэг ийм замаа одоо аль 6-7 ангиасаа эхлээд тодорхойлчихсан ийм байдалтай байгаа. Тэгэхээр сурвалжлагын маань эхний хэсэг шинэ нэрийн сургууль авах болно. Ярилцлагуудыг хүргэе. Дөрөө явж байгаа яг талбайгаас өөрө гарах ирэн гарах гад ирэнгүүтээ ингээд цагаан шугам мэдрээд уулна хойшлоод буцаж иргээд юу рафт байхгүй. Тэгсэн чи арай цагаан нам мэдэрчээд юурээс буцаж ирэхгүй байгаад. Тэгээ одоо алдаа нь юунд байна? Програм та тэгэл програм гацсаал. Шинэ жил хичээлж байгаа бай. 3 сар. 3 дахь жилдээ. Сонирхолтой. Үнэхээр сонирхолтой. Үнэхээр сонирхолтой. Тэгээд би бас ингээ өөрөө бас өөр бас өөр рафт хийдэг. Тэгээд тэр рафтаараа бас ингээ хичээлдэг. Тэгээд анх болохоор NX-ийг энэ рафтаар сурч ирсэн. Тэгээд дараа нь сүүл дөрвөө энэ раф EV3 гээд жоохон загварлаг рафт руу ороод тэгээд хичээлж эхэлж байгаа. Одоо бол ирээдүйд ямар хүн болох вэ гэдэг нь тодорхойлчихсон. Тийм, ерөнхийд бол инженер болно гэж бодож байгаа. Энд маш олон хичээлийн интеграц зэрэг явагддаг юм л да. Тэгээд жишээлбэл математик, физик, мэдээлэл зүй гадаад англи хэл хүртэл энэ төр явагдаж шүү дээ. Энэ хичээлүүдээр олж авч болох тэр чадруудыг зөвхөн энэ роботор хичээлснээр бас давхар олоод авчдаг. Тэгээд ер нь бол онлоор үзсэн тэр танхимд үзсэн зүйлээ амьдрал дээр ингээ хэрэглэж сурах нь яг одоогийн хүүхдүүдийн зорилго юм байгаа байхгүй. Тэгээд тэр зорилгод нийцсэн ийм одоо нэг ясанда тоглоод байгаа мөртлөө тэгэл хичээлээр үзсэн зүйлүүдийг амьдралдаа ингээ баталгааж болж авч чадчихаар маш их давуу талт. Олон улсын хэмжээнд бас их дэвшилттэй хөгжиж байгаа сургалтын аргацууд технологи ашиглахыг хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээнд ерэн бүтээх юм технологийн салбарыг маш хурдтай явж байгаа дэлхийн дээр энэ чиглэлийн хүрээнд боловсрал дээр явж байгаа одоо хөтөлбөрүүдийг харж хагаад эндээс роботын боловсрал их одоо ирээдүйтэй байна. Энэ цагийн хүүхдийн хамгийн сонирхолтой чиглэл байна. А манай Монгол улс дөнгөж хөгжиж эхэлж байгаа салбар байна гэдэг анх 5 жилийн өмнө эхэлж ирсэн.
Тэгэхээр 87 дугаар сургууль дээр бас бид нэрийг очоод тэд нэр бага ангийн байгалийн ухааны хичээлүүдийг маш сонирхолтой хэлбэрээр зааж байсан. Ялангуяа бага ангаас нь хүүхдийг яагаад байгалийн ухааны хичээлийг ингэ сонирхолтой хэлбэрээр зааж байгаа юм бэ гэхээр хүн болон байгалийн энэ харилцааг ингэ багаас нь мэдрүүлж байгаамаа гэдэг ийм одоо зоригтой гэж тайлбарлаж байсан. За ингээд хүүхдүүд бол хүн ба орчин байгалийн ухаан гэдэг хичээлээ яг өөрсдөө туршаад мэдрээд ингэж одоо хичээлээ явуулж байсан. Тэгээд хүүхдүүдийн хичээлд сонирхох сонирхол бол улам их нэмэгдсэн. За тэгээд дээрэс нь багш нар ч гэсэн одоо хичээл заах сонирхолтой одоо ажилдаа дуу сонирхолтой болсон гэдэг ийм зүйлийг бас хэлж ирсэн. Бид энэ комнат байгуулагдсанаар бидэнд илүү гоё хүн байгалийн хичээл сонирхолтой болсон. Тэгээд энэ комнат өмнө байдгүй хад бид хүн байгалийн хичээлийг ингэж дэлгэрэнгүй сайн үзэж чаддаг бас. Зүгээр тэмдэгт дээр юм хуулдаг л одоо бол илүү гоё сонирхолтой туршилт хийсэн. Ирвэхний амьдралын эргэл мэргэлгээ төрөл бүрийн сонирхолтой хичээлүүд гарч байна. Энэ болохоор нөгөө юуны яг энэ дотор байгаа юмуд нь 55 төрлийн юм зүйлүүд байгаа. Багаж хэрэгслүүд байгаа. 10 гаруй юм бүлэг сэдвийн туршилт явуулах юм боломжтой. Ийм Герман улсад үйлдвэрлэгдсэн юм юу юм төслийн юугаар хөрөнгө оруулалтаар бид нэр авсан байгаа. Одоо энэ нөгөө хүүхдүүд яг нөгөө бага насны хүүхдүүд болохоор ихэвчлэн нөгөө байрж хийж туршиж илүү гүн гүнзгий ойлголт авдаг шүү. Өмнө нь бид нар бол зөвхөн яриад явдаг байсан бол энэ удаа бол хүүхдүүд маань туршилтаа хийгээд тэгснээр илүү. За тэгэхээр ийм шилдэг төслүүдийг одоо багш нар нийлээд хамтраад бичснээр ямар үр дүнд хүрээд байгаа юм бэ гэвэл хүүхдүүд хичээлдээ маш сонирхолтой болж байна. За тэгээд дээрэс нь зөвхөн одоо багш самрын өмнө зогсоод хідэн цагаар онл одоо ярьж лекц ярих биш. Илүү одоо практик тал руугаа хүүхдүүдийн сонирхлыг хөдөлгсөн ийм хичээлийг одоо орж байгаа учраас маш хүүхдүүдийн боловсрол олгож байгаа энэ хэлбэр өөрчлөгдөж байгаа. За тэр хэрээрээ хүүхдүүд маш одоо сонирхолтой хичээлээр дуртай болж байна. Багш нар ч гэсэн ажилла дуртай болж байна гэдэг ийм тайлбаруудыг мэдээллүүдийг бас бидэнд өгсөн байгаа. Энэ хоёр сургууль болвол тэр Дэлхийн банкны 2-3 сая долларын одоо санхүүжилтийг авч чадсан шилдэг төслийг бичиж чадсан ийм хоёр сургууль байгаа. Тэгэхээр Зүүн Монгол хүүхэд гэсэн хөтөлбөрийг боловсраас сав шинжилхууханы яамнаас хэрэгжүүлж байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд шилдэг төсөл өгсөн сургуулиуд дээр очиж сурвалжлага бэлтгээд ирсэн наран цэцэг үзэгч та бүхэнд мэдээлэл өглөө нараада баярлалаа. За баярлалаа.